За уг нь засгийн газрыг нэргэдэхийн өмнө тулгамдж байгаа асуудлыг ээлж дараатай. За эхнээс нь бол ингээд нийслэлээсээ шийдэх гээд явж байгаа юм байна гэдэг талархалтай хандаж ирсэн. Нэг нь тэр цэцэрлэгийн асуудал, нөгөөх нь энэ төвжирлийн асуудал байгаад байгаа. За цэцэрлэгийн тухайд бол одоо ингээд намар гэхэд суглаагаар хүүхдүүд цэцэрлэгт ордог явдлыг хална гэдэг ийм зоригтой дарифтай шийдвэр гаргаж байгаа. Би одоо ерөнхий сайд засгийн газар боловсролын сайд инх хамгийн нартаа бол үнэнхүү талархаж байгаа. Манай инх хамгийн сайд бол асуудлыг хариуцлагатай ханддаг л да. Одоо эхний ээлжинд Улаанбаатар хотод хичнээн хүүхэд цэцэрлэггүй байна гэдэг тоог нь гаргаад 38500 гэдэг тоо гаргаад тавьсан. Тэгээ би бол бас хаан улс дөрөв сонгогдсон гишүүний хувьд нэг 13079 хүүхдийн асуудал ингээ хилээд одоо бол ингээ гишүүд нөгөө тухайн тойргийнхаа дүүргийнхээ асуудлыг яриад явахгүй боловсролын яам маань асуудлаа үндэсний хэмжээнд ингээ хараад хаана ямар асуудал байгааг ээж дараатай шийдэд явах юм бэлээ. Энд бол үнэнхүү талархаж байгаа шүү. Тэгээ инх хамгийн сайдаас асуух гээд байгаа зүйл нь энэ хувийн цэцэрлэгүүдэд өг хувьсах зардал 110,000 байсан 89 суулж буурсан байна гэдэг нэг юм асуудал яриад байгаа. Үүн дээр нэгдүгээр тодорхойлго өгөөч сайдаа. Хоёрдугаар түүнээс хадна хан уул дөрөв тухайлбал 6 хороонд цэцэрлэггүй 8 хороонд огт сургуульгүй байгаа сайдаа. Тэгэхэд энэ сургуульгүй байгаа учраас ээж аавууд нь хот руу хүүхэд жуухтаа зөөдөг хувийн сургуульд өгдөг юм байна. Тэгээ энэ хувийн сургуульд явж байгаа хүүхдүүд бас хувьслах зардлын дэмжлэг байж болох уу гэсэн нэг юм асуулт асуугаад байгаа юм. Би энэ талаар мэдээлгүй байгаа учраас та энэ хоёр зүйл дээр нэг хариулт өгөөч. Хоёрдугаарт одоо саяны хэлсэн хорооноо цэцэрлэг сургуульгүй байгаа байдлыг боловсролын яам манууд мэдээлэлтэй байгаа юу? Энийг одоо хэрхэн ээлж дараатай шийдвэрлэх вэ гэдэг талаар бас одоо нийтэд мэдээлэл өгвөл зүгээр байна. За хоёрдугаарт энэ хөнгөн галтрагны асуудал бол одоо намын удирдах зүйл дээр яригдаад ерөнхий сайд за төгжрлийн асуудал цэцэрлэгийн асуудлыг шийднэ гэд бидний их ихтгэл төгс байгаа л да. За 24 гишүүнтэй Улаанбаатар хотод сонгогдсон гишүүдийн хотын хөгжлийн төр хороо гэд манай инг Батамгалын гишүү ахдаг юм байнгын хороо байгаа юм. Тэгээ бид нар одоо ингээ хуралдаад за ер нь бол энэ гурван тараастай байх юм байна. Энэ хөнгөн галт тэрэгч нь энэ LRT гэдэг байгаа чинь. За эхнийх нь бол Буян тухай 2 дугаар хороолоо сансрын станц хүртэл 18.1 км замаар явна. Тав нь газраар 13 нь одоо гүүрээр энэ төргээд үржигтэйхэн сэжигдсэн байгаа шүү дээ. Тэгээ 15 автобусны буудалтай байх юм байгаа. За ингээ 2024 оны эхний одоо хоёр үеэрэл туршилт яваад ингээ 25 оноос жигдэрнэ гэд хүнчээ тойргийнхаа иргэтэй уузаад бүр бэ баагүй яриад алга ташуулаад төрөөд ирсэн. Одоо тэгээд энэ чинь нөгөө нэг удирдлах зөвлөлөөр яриад нөгөө төр хороон дээр яриад ингээ танилцуулга хийчихээр нь учиргүй итгэхэд ингээ ярьцсан. Одоо ингээ дөргийнхэн иргэдийн өмнө ингээ худлаа яриад хуурсан болж тарах гээд байна л да. Энэ төгжрлийн асуудлыг ямар нэгэн байдлаар шийдэх л ёстой байх. Би одоо мэрэгжлийн хүн биш учраас тэр LRT ямар бас тэр мөрийг мэдэхгүй байна. Ямар ч үсэн Буян тухайга сансар хүртэл бол газраа зам явах ямар ч боломж байхгүй. Барилга байгууламж баригдчихсан газар байхгүй. Тэр ямар ч сан дээгүүрэл явах юм шиг байгаа. Тэгээ одоо тэгээд энэ ч удаа ингээ боломжгүй болчихж байгаа юм бо. Тийм байсан бол яг ч бидэрт ийм мэдээлэл өгөө танилцуулга хийгээд төгжрлийг одоо ингээ 24 он гэхэд тухайлбал ярмгийн гүрний ачааллыг 50% бууруулна гэж тодорхой тоонууд өгөөд ном өгчихсэн. Тэрийг нь уншаад ингээд одоо тогтоож аваад одоо бэ баагүй дүүргийнхаа иргэдтэй ингээ ярьчихсан байж байгаа шүү дээ. Одоо энэ юу юм гэсэн үг юм бэ? Би жоохон ойлгохгүй болчихлоо. Энэ нийслэлийн гишүүд маань одоо ингээ яах юм болчоод ингээ сайхан худлаа яриад ингээ явах уу? Одоо ингээ хариултаа сонсчиход тэгээд тодруулъя да. Юу болсон юм бэ? За, улсын хурлын их олон гишүү асуусан. Хурлаатар дарга. Энэ хөнгөн галт тэрэгний эн төслийг одоо засгийн газрын баталгааны асуудал энэ тогтоолын төсөл яваагүй. Тэгээ энэ дээр ямар хувилбар байх юм? Нэгдүгээрт энэ үндэслэл нь юу вэ? Тогтоолын төслийг хэлэлцээгүй. Энд өрийн таац нь төслийн байдал нь яг ямар байгаа? Тооцоогоо сангийн амтай нээсэн юм уу? Сангийн ам нэг тоо хэлээд байгаа юм. Өөр тоо хэлээд нээцж байгаа гэж хариулад байгаа. За байнгын орон дээр та нэг эцэслэж нэг хариулмаар байна. За дараа нэг хамглан сайд бэлтэж байгаарай. За за скотер гишүү асуусан гэж ойлгосон. Саран гэрэл гишүүний асуултанд хариулъя. Засгийн газрын баталгаа гэдэг бол яг зээлтэй адилхан процедураар явдаг хуультай. Дэлхийн одоо аль ч орн бай, олон улсын одоо санхүүгийн ангиллаараа зээл баталгаа хоёр яг адилхан. Тэр тусмаа засгийн газар баталгаа гаргаж байгаа бол эн төлөгдөхгүй бол тэр хэмжээгээрээ Монгол Улсад өөрөө болж бичигдэнэ л гэсэн үг. Энэ агуулгаараа энэ оруулж ирээд байгаа засгийн газрын тогтоол бол
Монгол Улсын хоёр хуультай зөрчилдөж байгаа. Нэгдүгээрт нь төсвийн доктортой байдлын тухай байл. Энэ юу гэхээр өрийн хязгааруудыг хангаж явах хэрэгтэй. За нийтдээ 2.8 тэрбум доллараар хэрэгжих ёстой төсөл юм байна. Энэ гурван одоо чиглэлийн дээр хөнгөн галт тэргийн одоо барих. Тэгэхээр техник эдийн засгийн үндэслэл бол энэ гурван чиглэл дээр хамтдаа гарддаг. Техник эдийн засгийн үндэслэлээр хийгдсэн тооцоогоор энэ баталгаа болж бичигдэнэ. Тэгэхээр 2.8-аараа баталгаа болж бичигдэх учиртай. 2.8 тэрбум Америк доллараар. Ингэхээр одоо Монгол улсын одоо яг 22 онд бол өрийн босгочин дотоодын нийт төгтөхийн 70% байгаа. Энэ бол 1.6 тэрбум Америк долларын л орон зай бидэнд байгаа. Ирэх жил өрийн босго 64 дотоодын нийт төгтөхийн. Тэгэхээр энэ жил ийм боломж байлаа ч гэсэн дараа жилээс ингээ энэ буугаа авчих учраас энэ нь өөрө тэр төсвийн доктортой байдлын тухай хуулийг зөрчилдчихэд байгаа. Нэг. Хоёрдугаарт нь өрийн удирдлагын тухай хууль бий. Энэ хуулин дээр хэд хэдэн залтаа энэ зүйл зөрчигдээд байгаа. Ийм л хоёр зүйл. Хууль одоо зөрчигдээд байхыг би мэдсээр байжээж хилцүүлээд хийх явуулах боломжгүй. Би лав Монгол улсын бүх хуулийг хүндэтгэж ажиллах үүрэгтэй үнийг сахиулах ёстой хүн гэж үзэж байгаа. Цаана 1000 хүний ирэх ашиг байна уу? Нэг хүний ирэх ашиг байна уу? Би хуулийн нэг дээр нь л тавина. 3.4 сая хүний ирэх ашиг бол энэ Монгол улсад үйлчлэх ёстой. Нэг хүн чичрээ дайрлаа гэдэг бол тэрийг бол суулгах албагүй. Дээр нь Монгол улсыг яг энэ тогтоолоор бол 3.5 тэрбум Америк доллараар Монгол улсын өрийг нэмэгдүүлэх юм. Ийм зүйлийг их хурл бол 76 гишүүнээрээ битгийл Монгол улсаараа ярилцсан ч яах вэ? Тэгжээ шийдвэр гарах учиртай. Би энэ парламент 4 удаад тангарга өргөж сууж байгаа хүн. Монгол улсын өрийн хэмжээ энэ бол ноцтой хэмжээнээсээ даваа явах юм бол нийт ус өөрөө дампуурахч чиглэл рүүгээ явна. Ям учраас хариуцлагатай байх ёстой гэж боддог хүний хувьд би өөрийнхөө байр суурийг дагуу, тэгээ хуулийн дагуу тамгийн газрын хуульчид холбогдох хуулийн хүмүүстээс зөвлөж яваад юм шийдвэр гаргах явж байгаа гэдэг хэлээ. Эх хамгаалалтын сайт хариулъя. За саран гэрлэг гүшүүнэ. Энэ хувьвчлийн цэцэрлэгүүдийн хувьсах зардал нь бол 850 сая төгрөгөөр бодож хувьсах зардал болгодог юм а. Хувьвчлийн цэцэрлэгүүдэд. За тэгэхээр одоо цаашдаа бид нэр яг ямар бодлого одоо барих гээд байна вэ гэхээр нэг хүүхэдэд. Тий. Одоо нэг хүүхэдэд бол төрөөс 850 сая төгрөгийн хувьсах зардал авж байгаа гэсэн үг. Жилээр нь 10 сар гэсэн үг шүү дээ. 10 сараар тий. За ингээд яг цаашдаа одоо энэ 9 сарын 1-ээс бид нар яг ямар бодлого баримтлах гэж байна вэ гэхээр яг нийслэл дээр нөгөө хамруун сурах тойргийнх нь одоо 500-аас дээш хүүхэд нь хамрагдаж чадахгүй байгаа нийт нэг 27 цэцэрлэг буюу 57 байршил нийслэлд бол 17 хороо байгаад байна. Одоо шинэ бид танаас нэг жишээ танд хэлье. Хан улд үргийн 4-р хороо. Тэ мэ хан улд үргийн 4-р хороон дээр 145 дугаар цэцэрлэг гэж байна. А гэтэл хан улд дүүргийн 4-р хороон дээр хамрын сурах тойргийн хүүхдүүд нь 1738 хүүхд байна. За эндээс цэцэрлэгийнх нь хүчин чадал нь 75 хүүхдийн цэцэрлэгтэй. А тэгээ энэ цэцэрлэг өнөөдөр 115 хүүхд авцсан 40 хүүхд төрүүлээд авцсан. 1.5 ээлжийн коэффициент 1.5 болцсон байна гэсэн. За цаана цэцэрлэг тамрагдаж чадахгүй байгаа 1623 хүүхд байна. Яг энэ хороон дээр 1623 хүүхд. За тэгэхээр яг энэ байршил дээр буюу энэ хороон дээр ажиллаж байгаа хувийн цэцэрлэгийг одоо бид нар яг төрийн цэцэрлэг шиг хувьсах зардлын одоо төрийн цэцэрлэгийн хэмжээнд 2.1 сая орчим төгрөгийн одоо хувьсах зардал өгнө л гэсэн үг байхгүй юу? Одоо 850 мянгын нь бол 2.1 сая төгрөг болгож өгнө. Хоёр дахин одоо үржүүлээ дахиад дээрэс нь нөгөө хоолны зардлыг өгнө гэсэн. Гэхдээ яг энэ байрал дээр шүү. Тэ мэ? А тэгэхгүй бол өөр байршил дээр байгаа хамрын сурах тойргийнхэн цэцэрлэг нь одоо төрийн цэцэрлэгүүд нь хангалттай хүрэлцээтэй бас нэг зарим хороонууд байгаа. А тэрэн дээр байгаа хувийн цэцэрлэгүүд бид нар бол энэ хувьсах зардлыг хоёр дахин үржүүлэхгүй л гэсэн үг.
Юу гэхээр хамгийн гол нь тэр нөгөө бидний тодорхойлцоод байгаа энэ 27 юу 57 цэг дээр байж байгаа ачаал өндөртэй байгаа. Төрийн цэцэрлэгийнх нь багтаамжинд багтаамжгүй болцсон. Орон тоо юуг багтаамж нь хэтэрсэн. Энэ байрал үйл дээр хувийн цэцэрлэг мөн одоо байр бас бид нар түрээслэн. Тэгээ орон сууцны нэг давхруудыг бас түрээслэх цэцэрлэгийн хэлбэрээр бид нар зохион байгуулна. За тэгээ хувийн цэцэрлэгүүдтэй бид нар хамтарч ажиллана. Тэгээд цаашаа бид нар хүүхд тарах үйлчлэгээ гэсэн энэ олон хэлбэрүүдийг одоо сонгож өнөөдөр ингээд энэ яг хангуул дүүрэг дээр үүсцэн байж байгаа энэ цэцэрлэгийн үр дэмжийг одоо шийтгэл энэс өөр гарцгүй юм байлээ. Унаасаа газар байхгүй. Цэцэрлэг барьж гсэн газар байхгүй тийм ээ. Тэгэхээр таар нь Сарангэрэл гишүүн нэлээд сэтгэл гаргаж үндсэндээ энэ тойргийнхоо бүх цэцэрлэгүүдтэй холбоо бариад тэгээд бүх тооцоо судалгаануудыг аваад надад өгсөн. За энэ тооцоонуудаа одоо бид нэр тоонуудаа нэг болох хэвээр. Хамгийн харамсалтай нь одоо өнөөдөр хүртэл энэ нийслэлийн боловсролын газрын тоо боловсролын яамны тоонууд хоорондоо зөрдөг. Одоо сая л нэг тоо нэг болж шүү дээ тийм ээ. А тийм учраас бид нэр хамгийн түрүүнд бүртгэлээ нэгдүгээр нэг тоотой болж авъя. За тэгээд нөгөө нэг тухайн За доожин зэгийн сарын гэрлэг шүүн тодруулжсан. Тийм, манай хамгийн дүргийн одоо иргэдийн хурлын дарга Бацсайхан засаг дарга Алдарч Жохлон за боловсрлын хэлтсийн дарга отгоо хорлоо гэд манай нөхдүүд бол энэ дүүргийнхаа цэцэрлэгийн сургуулийн асуудал дээр их сайн ажиллаж байгаа. Сайхан тоонуудаа гаргаж өгөөд ингээд сонгогдсон гишүүдээ ингээд өгж байгаа. Тэгээ энэ үед бол манай боловсрлын яам сургууль цэцэрлэггүй байгаа хороотынхаа тоо гаргаад ингээд тулгаад нэгтлээд асуудал ингээд хариуцлагатай хандж байгаа гэх талархаж байгаа шүү. Тэгээ сайдаа ер нь бид нар бол манай дүүргтэй нилээ ингээд нэгт ажиллаа. Тэгээд энэ асуудлуудыг бол ингээд жигдлээд намар гэхэд одоо ямар ч хэсэн хүүхдүүд маань суглаага цэцэрлэгт ордоггүй болох энэ сайхан боломжийг бүрдүүлчихэж байгаа талархаж байгаа. Тэгээд бид бол та бүхэндээ мэдээлэл ботоор өгөөд ингээд асуудлаа хамтраад шийдвэрлээд явъя. Тэгээд сайдаа бол дахин талархал илэрхийлье. Баярлалаа. Тэгээд саяныхаа асуултанд гүйцээгээр хариулчих уу сайдаа. Сайд дутуу байсан тоонуудаа. Босоо шинжилхүүрийн сайд улс нэргийн хамглаа. Асуултандаа гүйцэж хариулъя. За яг бай одоо гол асуудал бол 3 настай хүүхдүүд 2 настай хүүхдүүд дээр л гол асуудлууд байгаад байна. Тийм учраас цэцэрлэгийн хамрагдалт бол энэ насны дээр их баг. Тэгэхээр одоо яг энэ удаагийн бидний энэ хэрэгжүүлэгч байгаа энэ цэцэрлэгийн үр дэмжийг хэрэгжүүлэгч байгаа энэ асуудал бол ганцхан цэцэрлэгийн үр дэмж их талаасаа илүү нэгдүгээр хотын төвжирлийн асуудал. Хоёрдугаар хөдөлмөр эрхлэх энэ боломжуудыг бол залуу эцэгчүүдэд олгоё. Үндсэндээ одоо хотын төвжирлэлийн чинь өглөөний төвжирлэлийн 30%, оройны төвжирлэлийн 30% нь энэ хамран сурах тойрогдөө сурч чадахгүй байгаа хүүхдүүдэд зөөж байгаас л болоод энэ төвжирэл үүсээд байна. Тийм учраас одоо энэ хамран сурах тойрог гэдэг зарчмыг л бид нар барьна. А тэрнээс биш одоо юу гэдгийг энэ хан уул дүүрэг дээр байгаа хувийн цэцэрлэгүүд энэ одоо явж байгаа хүүхдүүд нь ховьс сарлын 2 дахиад үржүүлээд өгч нэ гэсэн үг биш. Ачаалал үүссэн байгаа байршил дээр байгаа нэмж тэр хамран сурах тойргийн хүүхдүүд авсан тохиолдолд одоо энэ хувьсах зардлыг 2 дахин үржүүлж их энэ санхүүжилтийн зарчим явах юм байгаа шүү гэдэг бас энэ. За ганц зөргийн тэмүүлэн гүшүүн асуу.